За баярлалаа. Тэгэхээр хуулийн төслийн 18.6, 18.7, 18.8 гэсэн энэ гурван хэсэгт бол тэгчхтэй холбоотой зохицуулт орсон байгаа. Тэгэхээр энийг би эхлээд бас ажлын хэсэгтээ ярихад угаасаа тэгчхийн тухай тусдаа хууль гарна гэсэн учраас энэ дээр их одоо ийм гурван хэсэгт орсон байгаа гэдгийг хэлж байна. Гэхдээ бид нар өнөөдөр хуулаа батлаагүй байгаа юм чинь угаасаа энэ донорынхаа хууль дээрээ энэ тэгчхийн тал дээр бол тодорхой бас нэг заалтыг оруулаад өгөх нь зүйтэй гэдэг үүднээс энэ томьёолыг оруулж байгаа маа. Хууль батлагдтал эн чинь нэг ерөөсөө угаасаа гурван хэсэгтэл орсон байгаа. Тэгэхээр хүүхэд төрүүлж чадахгүй эмэгтэйд хуулиар тэгчхийн тусламжтайгаар хүүхдэд болох боломж олох нь зүйтэй боловч ерөөсөө нарийн зохицуулт яг манай энэ донорын хуульд бол орж ирээгүй байгаамаа. Одоо бол ямар ч одоо манай дээр бол энэ тэгчхийн хууль бол тэгчхийн одоо энэ хууль тэгчхийн талаар бол ямар ч хуулийн зохицуулт байхгүй байгааг бол та бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр ер нь энэ тэгчхийн тал дээр бол олон орон одоо янз янзаар шийдсэн байдаг. Зарим орон бол одоо тэгчхийг хоригласан байдаг бол зарим нь бол одоо шан харамж авахгүйгээр арилжааны бус тэгчих болохыг зөвшөөрсөн байдаг. А зарим нь бол одоо өвн тохиролцоод тэгчхийн тусламжаа хүүхд төрхөлхийг зөвшөөрсөн байдаг. Тийм учраас ер нь нөхөн өрчхөн насны эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг хамгаалах, эмэгтэй хүнийг зөвхөн хүүхд төрүүлэх, ашиг хонжоо олох, арилжааны хэрэгсэл гэж үзэх байдлаас сэргийлэх, улмаар хүний наймаа гих мэт энэ хэрэгээс урьдчилан сэргийлэх үүднээс тэгч ихэд тавих шаардлагыг энэ хуулийн төсөлд бол заавал оруулах хэрэгтэй гэж үзсэн учраас энийг одоо бас хэлж байна. Тэгээ та бүгдийг бас дэмжиж өгөөч гэж хүсэж байна. За хин ажлын хэсэг ахлахш ган тулг гэшүүн тодруулга хэлчих. За сарамчм гишүүний хэлж байгаа зүйл бол зайлшгүй. Ер нь бол бид нар энэ бас тэгчхтэй холбоотой бол маш нарийн тодорхой зохицуулалт хуулийн эрхцээ орчныг бол бий болох ёстой. Тэлгэх чихтэй холбоотой асуудлыг ч нарийн зохицуулах ёстой гэж ингэж үзэж байгаа. За ажлын хэсэг дээр бид нар энтэй бас нэлээд дэлгэрэнгүй ус юм агуулгатай бүлэг нэмж оруулаад ингэж явахаар бид нар бол энэ засгийн газрын анх өргөн барьсан хуулийг хууль гүйцэх гэдэг үндсэн одоо шалгуурынхаа дагуу бол бид нар нэлээ олон заалтууд нэмж бас оруулсан юм а. Гэлээ гэхдээ ингэж оруулаад явах гэхээр нэгт бол хуулийн энэ зарчмын зөрүүтэй санал бараг 100 гарах гээд байгаа. Дээрээс нь бол энэ тус үрд нь ингэж яриад явах гэхээр бол энэ зохицуулт зөвхөн донорын хуулиар бас зохицуулахад бас бүрэн болцоо муутай байна гэд. Тэгээ их хурлын гишүүн оюун дээр тэргүүтэй гишүүд бас санаачлаад нөхөрчгүй хууль явж байгаа гэд би бас түрүү хэлсэн. Тэгээ энэ хуулиндаа бас нэлээд нарийн тодорхойлж өгөө гэж ингэж ярьж байгаа учраас ингээ ганц нэгэн заалтаар энэ бүгдийг зохион байгуулах боломжгүй байгаа. А гэхдээ Саранчам гишүүнд та энэ дээр нэг анхаарал 18.7 дээр нэг ийм заалт байгаа маа. Энэ дээр бол одоо засгийн газрын асуудал эрхэлсэн одоо гишүүн бол маш олон стандарт заавар журмыг бол одоо батлнаа гэж ингэж одоо оруулж гисэн. Тэгэхээр энэ билгийн эсийг одоо төрөлтөд энэ тэгчэгт одоо суулгах энтэй холбоотой нарийн зохицуултыг бол хуулийн ганц нэгэн зохицуултаар бол өнөөдөр энэ хуулиар зохицуулах болцоогүй байгаа учраас таны оруулж ирсэн зүйлийг оруулаач гэсэн энд бол маш олон тодорхойгүй зүйлүүд үлдэнэ. Тэгэхээр энийг бол нөхөрчгүй хуулийг маш хурдан одоо бид нар батлуулах хэрэгтэй. Хоёрт нь бол одоо тэр хүртэлх хугацаанд бол засгийн газрын асуудлыг эрхэлсэн сайдын гаргах журам заавраар одоо бас тодорхой төвшин зохицуулж энэ хуулинд бол бас тодорхой одоо 2-3 үндсэн заалтууд орсон. Энэ одоо үндсэн заалтуудаараа бол одоо зохицуулж явах ийм л одоо болцоо бол одоогийн байдлаар байна гэж бид нар ингэж үзээд байна. За хин чин зөрөг гүшүүн